цайд нэрдэж байгаа энэ хоёр гишүүнээс суна. За саяхан Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагын одоо хүний эрхийн комиссийн эндэр дээр бас л одоо шившгэл дэлгэлээ штэ. Монгол улс шүүхэн шийдвэргүй баривчлага 99% таа гэ дахиад ярьлаа. Би нодлонж ингээл хэлсэн. Энийг асуудлуудын хурдан шийдээд энэ 10 дугаар сарын хурлаас өмнө энэ асуудлаа цэгцэлж болохгүй юу гэж хэлсэн. Тэгэл хийхгүй байсаар байгаа л дахиад сая тэр хүний эрхийн ихтгэл дурдгцсан. За тэгэхээр би танд гурван албан бичиг танд жоохтой өмнө нь энэ 7 дугаар сард, 8 дугаар сар, 6 дугаар сард ингээ гурван албан бичиг бичсэн байгаа. Эннийхээ одоо хариултыг бол нэхэл хатуу нэхнээ. Хоёр асуудал нь бол энэ шүүхэн шийдвэргүй баривчлагдаг асуудлыг зогсоох асуудал байгаа. Бүр хуулийн төслийн бэлдээ зүйл ангаар нь бичээ санаачлаад ингээ хөргүүлчихсэн. Одоо шууд та нар эрүүгийн хэрэг хэн шийдвэрлэх хуультай оруулаад батлуулахад бол Монгол улс шүүхэн шийдвэргүй баривчлагдаг энэ асуудал бол нилээд багасна. Энийг одоо та онцгой анхаараарай, би бол протокол тэмдэглүүлж байгаа. Хоёр дахь асуудал бол энэ бага насны хүүхдийг хүчирхийлсэн, бага насны хүүхдийг энэ гэмтэл учруул зодсон, занцсан энэ асуудлыг ялыг хүндрүүлэх асуудлыг бол санал хүргүүлсэн байгаа. Тэгэхээр энэ асуудлыг одоо энэ асуудлыг одоо бас шийдэж өгөөрэй. Сая таны өгөнд бол одоо орлоо шийднэ зөвөөл гэж байна. За хоёрт энэ Нямбатар сайд хэлэхэд бас ажиллаа өгч байгаа. Тэгээд энэ нэг өнгөрсөн 6 дугаар сард энэ хит хитэн кейс дээр гадаадын иргэд гадаадын хөрөнгө оруулалтын асуудал дээр бас нэг шуурхай шийдэж өгөөд асуудлуудын ясанд бас одоо баярласнаа илэрхийлье. Тэгээд шинэ ажилд бол одоо би бол арчилсан намаас нийслэл ганцаараа сонгогдсон хүн. Дорч хаан бас өрг хүчин одоо шаардлага өндөр тавьж ажиллана шүү. Одоо үнэхээр таны Ариун Заяа сайд хэлж байгаа шүү. Фронт руу явуулж байгаа. Та нар Улаанбаатар хотыг дайны байдалтай болгосож шүү дээ. Үнэхээр одоо бүр энд чинь ингээл үер нь уусна. Одоо тэгээд тэр газар хөдлөлийн асуудал дээр ямар байр суу байх. Энэ бүх зүйл дээр одоо маш өндөр шаардлага бол тавьж ажиллана шүү. Тэгээд энэ ерөнхий сайд ч гэсэн ер нь энэ нийслэл яагаад ийм одоо ингээл бидний яриад байгаа энэ түгжрэл ширэнгэн, бетон ширэнг мэрэн гэдэг энэ дээр нэг бүр уул үндсээр нэг одоо юу шийдвэр гаргах хэрэгтэй судалж. Яагаад ингээ 30 жил Монгол ардын нам засагласан шүү дээ. Тэгээ өнөөдөр нийслэл хот ийм байдал байна вэ гэдэг дээр одоо онцгой анхаарч бол ажиллах хэрэгтэй. Яг энэ утаа түгжрэл энэ дээр чинь бол тэр нам энэ нам гэхээс илүү Улаанбаатарчууд хохирж шүү дээ. Одоо хүмүүс гадагшаа бол ерөөсөө эрүүл орчинд хүүхдээ аваад явъя гэдэг бүр ийм байдал руу одоо орж байна. Тийм учраас энэ асуудлаа энэ намынхаа төвшөнд яриа. Тэр буруу хот төлөвлөлт хийсэн бол Монгол Ардын нам хариуцлах хүлээх ёстой. Буруу тэр одоо төгжрэл үүсгээд энэ нэг заваа хотыг ингээд нэг тосхон ч юм шиг юу ч юм шиг ийм балиар болгосныхаа хариуцлагыг Монгол Ардын нам хүлээх ёстой. Энэ дээр сайн ажиллаа. Энэ бол одоо шин сайдууд нь бол онцгой анхаарч ажиллах бах. Тэгээ ерөн сөрөг хүчнээ их сонсохгүй баг сонсоод бид нарыг хэн хилдгийг гэсэн юунд л орохоор энэ хулгайчин гарч байгаа. Энэ авилгалчин цэцгэлж байгаа шүү. Энийг одоо үргэлж анхаарч ажиллах хэрэгтэй гэдэг хэлээ. За ерөнхий сайдад бас нэг хит хитэн гомдол байна. Нөгөө гүүх нохот гүүхгүй нохоо саад гэж үг байдаг. Бид нар 13 гишүүн 2020 оны 3 дугаар сард хүүхэд хамгааллын хуульд нэмэлт өөрчлөлт оруулах өргөн барьсан. За энэ асуудлыг бол засгийн газар одоо өнөө маргаашгүй оруулж ирэх гэж байгаа шинжилсэн найруулга. Тэгээ хамтрая гэд одоо хүртэл хилцэхгүй байгаа. Тэгэхээр яагаад одоо хүртэл энэ хүүхэд хамгааллын хууль орж ирэхгүй байна? Яагаад гэр бүлийн тухай хууль хоёр парламент дамжаад орж ирэхгүй байна? Тэгэхээр ерөнхий сайд усан намсараа хоёр үрд нариулна. За одон төв гишүүнтэй санал нэг байна уу. Энэ өнгөрсөн хугацаанд нийслэл болсон зүйл ойлгомжтой авилгалаас болсон. Байшин барихаас барихтаа зөвшөөрөл авахгүй байшин барьчаа зөвшөөрөл аваад ингээ яваад тахлаар чинь яаж хот төлөвлөлт яаж стандарт норм дүрм хангах вэ? Энэ ойлгомжтой. Авилгалтаа нам харгалцахгүй тэмцэх ёстой гэдэгт санал нэг байна. Тэгж байгаа. Хатуу хариуцлага тооцож явна. Харин арчилсан намын хувьд та бас сая нам ярьсан учраас та нар өөрсдөө бас яг энэ агуулга дээр хатуу байгаарэ.
Бие Гамбын энх бол Бадамж оноо гэдэг нөхдөө тариуцлага хүлээх хэвээр. Бадамж оноо нь баригчаа байж байгаа. Одоо нийтийн тээвэр мэвэртэй холбоотой энэ асуудал ч гэсэн анх Бадамж оноо эхлүүлсэн бизнес юм лээ. Бид нар тийм мэдээллийг аваад ингээд нэгтлээ явж байгаа. Гэхдээ 2009-оос ахвуулаад олон удаа энэ 3-4 компаниуд их л асуудалтай байдлаар явсан юм лээ. Энийг бид нар бүгдийг ингээд углуургаар нь үзэх хэрэгтэй юм лээ ер нь. Аа ингэж хийгдэд явж байгаа. Би бас журмын нөхдөдтэй хэлж байгаа. За авилгал бол одоо надад бүтэн гомдороо гэж. За энэ чагуулгаараа би их хатуу хандж байгаа. Таад маань бас л энэ дээр зөвхөн болторч үлдэх гээд ингэж уус төржөөд байвал бас юу болно доо? Нөгөө бас л нөгөө хотын асуудал зэгтрэхгүй. Жишээлбэл Эрдэнэлэгтэй Батуул дарга хотын дарга байхдаа хотхон бариад өөрөө амьдарчаад одоо Эрдэнэ төгөл илүү нэг юм хатхан байж тийм удирдлагын академийн уг нь газар байсан юм л. Би чи хэрэглийн сайд байхад гайхац. Энэ асуудал дээр яг биднэртэй адилхан таад манд бас хандахгүй бол бас одоо нөгөө нэг хүнээ ингээд хамгаалах гал хариуцлага тооцоод ирэхлээр одоо сөрөг хүчин рүүгээ дайраад байна гэдээ ингээд улс төрийн байдлаар хин нэгнийг хаацаалаад байгаа байвал болохгүй. Энэ дээр бас одонтой гишүүн их хурлын даргын хувьд бас хатуу байх ёстой шүү. Сайхан билүүгэн одоо бадамж оноо баригдаад хүрээд ирлээ. Одоо сайхан билгээгээ таад авцрах хэрэгтэй. Тэгээд одоо энэ чэнээс ингээд хадгалам зэйлээ хашаагаар дамжуулаад ингээд санхүүжүүлээд ахаа бас болох хэрэгтэй. Энийг инхээр дараг утгахгүй системийг нь олон нийтэд ил болгоод хэлхэн зүйтэй байх. Тэгээд бас тэр нөгөө нэг арчсан намын байр юу вэ? Нөгөө байр яатсан гэдэг Эрдэнүлгээс намынхаа санхүүжилтийг хийгээд ахаа та нар зогсоох хэрэгтэй. Наадах чинь бас л асуудалтай асуудал шүү ер нь бол. Тэгээ тал талдаа энэ асуудлыг шийдье. Би тэгээ бас их хурлаас хүсэж байгаа нь одоо энэ нийслэлтэй холбоотой авилгалын асуудлыг энд хүрээд хэвлээ цэг тавьцгаая. Одоо гадрын багц хуулиас ахуулаад бүх зүйлийг нь гаргаж өгөө. Би бас их хурлын дараад ийм санал тавьсан. Дахиад хэлэхэд бид ерхий сайдын хувьд миний би хатуугаас хатуу ханднаа. Харин та хэд одоо яг энэ хатуу зарчим дээр яг шаардж байгаа шиг ярьж байгаа шээ байгаарэ. Тэгэхгүй л тэгэл энийг маань ингэж дээ, тэрийг маань ингэж дээ, ажиллаг маань болчооч. Энэ дээр ингэж нэг ийм ямаар тохирч, энэ дээр завсарлага авъя болий гэд нэг ийм шалчгансан зан бол битгий гаргаад байгаарэ. Та өнөөдөр нам хүнцэн учраас би бас буцаад ярьлаа шүү. Тэрнээс би өнөөдрийг хүртэл нэг ч удаа ус төрцөн ямар нэг асуудлыг гаргаж яриаг үгэрсэн. А яриад байвал бас яриад гэж болно шүү. Гишгэгийн Нямбатар сайд. За баярлалаа. Би Одонтойг гишүүн хөөлзүү дотоод хэргийн яамны хуулийн бодлоготой холбоотой асуудал асуусан учраас энэ хоёр одоо сайдаар томилогдох тангараг өргөгдөхөөс өмнөх хугацаантх энэ хөөлзүү дотоод хэргийн яамны бодлогын асуудал надтай холбогдож яригдана. Миний би хуульзүү дотоод хэргийн сайдаар томилогдоод 3 жил 3 сар боллоо. Энэ хугацаанд хуульзүү дотоод хэргийн яам нийтдээ 60 хуулийн төсөл дээр ажиллаж 27 хуулийг улсын хурлын чуулганаар баталгуулж өнөөдөр хэрэгжүүлж байна. Товчхондоо ярвал одоо цахимын багц хуулиуд, за хувийн эрх зүйн салбарыг бэхжүүлэх, нийтийн эрх зүйн салбарыг гүнзгийрүүлэх хуулиудыг батлуулсан. Одоо улсын хурлын хэлцүүлгийн шатанд 13 хууль өргөн баригдаад хэлцэгсгээ шийдтсэн явж байна. За үлдсэн 20 хуулийг нь би одоо цагийн дараа энэ хоёр даргад хавцлаад хүлээлгэж өгөөд энийг яаралтай их хурлаар өргөн барьж батлуулах ёстой шүү гэдэг ийм одоо ажлын бас урд өмнөх дарга зэргийн халаа солигөө ихтэй баримтлагдах зарчмын дагуу төрийн ажлыг залгам шин чанартай хүлээлгэхэд бэлэн болж байна. За одон туя даргын хилж байгаа шүүхийн зөвшөөрлөгөө баримтлагдах гэдэг энэ ойлголтыг манай хүний эрхийн үндэсний комиссийн нэр бүхий гишүүд гуйвуулж, орчуулж, ойлгуулж ийм олон түмэн төрөгдөл өчүүлж байгаа юм аа. Гэмт итгээд хүнийг хөнөөсөн, эд зүйл хулгайлсан, хүчинтсэн, баримтлсан тохиолдолд цагдаагийн эрх бүхий ажилтан газар дээр нь таслан зогсоогоод прокурорын байгууллагад мэдэгдээд 48 цагийн хугацаатай баримтлах шийдвэрийг гаргаулдаг. Эн зүйлийг шүүхийн шийдвэргүйгээр баримтлж гэнэ гэж та
маш удаан ус төрчихж байгаа шүү. Өөрөөр хэлбэл шөнийн тэг 2 цагт алуурчин хүнийг таслан зогсоогоод шүүх хурал хурдуулах боломж хязгаарлагдмал байдаг. Тэгэхээр бид нар энийг гитлэн давхын тулд энэ сарын сүүлээр өргөн барих шүүх байгуулах тухай хуулиар орон нутг болгонд жижигүрийн шүүгч томилж ажилуулах ийм эрх зүйн орчныг бүрдүүлж байгаа. Тэгэхээр та гемт этгээдтэй халуун гараараа тэмцэж байгаа хууль сахиулагчид шөнийн тэг 2 цаг, тэг 3 цагт гемт этгээдийг баривчлаад тэр дор нь шүүх бүрэлдэхүүн хуралдуулах тухай ойлголт маш хүнд байдаг. Тийм учраас Монгол улсын шүүхийн системд анх удаага зөвшөөрлийн шүүхийн тогтолцоог оруулж ирж байгаа. Би энэ дээр нэг нам улс төр ярихыг хүсэхгүй байна. Зүгээр энэ 48 цагаар баривчлагдаг зохицуулт өмнө 72 цаг байсан. Энийг хар баасан гарагийн баривчлагыг зогсоохын тулд бид 2017 оны 7-р сарын 1-ээс хүчин төгөлдөр үйлчилж эхэлсэн хуулиар 48 цаг болж хүний эрхийн дэвшил гаргаж ирсэн. Одоо бид нар бүх орон нутагт зөвшөөрлийн шүүхийн тогтолцоог анх удаага нэвтрүүлж шүүгчийн зөвшөөрлөөр хойшлуулшгүй баривчлах энэ шийдвэрүүдийг гаргаулдаг энэ хуулийг өргөн барьхаар байгаа гэдгийг хэлье. За гэр бүлийн хууль болон бусад таны дурдсан хуулиуд одоо энх хоёр даргын ширээрүү шилжих гэж байгаа. Эцсийн хилцүү юу ажлын эсгүүд хилцээд хурал хугаа хийгээд өргөн барих бүх бэлтгэл ажил хангагдсан. Эцэст нь хэлэхэд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал хуралдаж нийслэлийн засаг даргад нэрийг нь дэвшүүлж Монгол улсын ерөнхий сайд батламжилж нийслэлийн засаг даргын бүрэн эрх одоо хэрэгжиж эхэлдэг. Тийм учраас би үндсэн хууль давж янз бүрийн байдлаар өнөөдөр одоо томилогдоогүй тохоогдоогүй ажлын төлөө үүрэг хариуцлага амлалт өгөх юм боломж байхгүй гэдгийг хэлье. Хоёрдугаарт би одон туяа ихэд хандаж хэлэхэд томилогдохоос өмнө угаац цацаа тэрэггүй дээ. Ядаж томилогдоод нэг 2-3 сар болсны дараа та бүхэн нийлээд